За энэ хууль бол бас энэ нөхцөл байдал нь өнөөдөр үндсэн хуулийг бас тодорхой хэмжээгээр зөрчиж байгаа. Ард иргэдийн эрүүл аюулгүй амьдрах орчны одоо эрх зөрчигдөж байгаа. Ийм хууль байгаа учраас өнөөдөр маш их одоо мэтгэлцэж байгаа маа. Тэгэд ийм одоо мэтгэлцээний одоо энэ боломжуудыг бас ингээ гаргаж өгж байгаа бас талархаж байна. А нөгөө төгөр ер нь бол зандан шатар дарга энэ дигийнхаа хуульд бол бас тодорхой хэмжээний одоо уян хатан энэ дигийн хууль дээр а нөгөө төгөр гэдэг юм бол зөвхөн одоо мэтгэлцээний энэ асуудлыг зөвхөн анхны шатны энэ анхны хилцүүлэг дээр л хийдэг одоо энэ асуудлыг ч гэсэн бас одоо ер нь цаашдаа бол халахын зүйтэй юм байна гэж бодож байна. Тийм учраас бас энэ дээр бид нар бас анхаарлаа хандуулах юм байна гэж бодож байна. За энэ баяр наадмын уур амьсгалтай ард иргэдийн одоо анхаарал сарнисан яг ийм үед одоо ард иргэдийн эрхийг зөрчсөн хуулийг одоо хүч тарж батлуулах нэ. Тэгээ энэ хуулиар дамжуулаад би дахиад хэлэхэд шин сэргэлтийн бодлогын ард бол гуй дагаж хүзүүгчээр өнөөдөр Улаанбаатар хотод хорт утаа үйлдвэрлэх түүхийн нүүрс одоо тий ни 1000 ширхэг одоо яндан байрлуулах одоо ийм одоо хууль орж ирж байгаа юм аа. Тэгээ эхнээсээ миний хувьд энэ үйлдвэр юу аж үйлдвэр за хөдөөгийн сэргэлт эрчим хүчний одоо их усрыг нэмэгдүүлэх асуудал дээр бол шинэ сэргэлтийн бодлогыг бол дэмжиж байгаа. А ганцхан хот хөдөөд энэ нийслэлийн иргэдийг хордуулах энэ хууль үндсэндээ бол одоо болохгүй маа. Энэ өөрө би нэгд хөдөр энэ дүгнэлтийг гаргах хүсэл тавьсан. За энэ дүгнэлт бол энэ нийслэлийн иргэдийг хордуулах хууль үндсэндээ одоо ямарч зөрчилгүй ээ. Үндсэн хууль болон бусад хуульд бол нийцсэн гэсэн одоо ийм асуудалгүй гэсэн байнгын орооны дүгнэлт гарсан. Тэгээ энэ дүгнэлтийг гаргасан хүмүүс ер нь дарга нарын даалгавар лоббигоор иргэдийнхээ эсрэг улаан цан би үгүй гэж хэллээ гэж бол бодож байна. За энэ Монголын төр ер нь төрийн албанд энэ дарга засагддаггүй хууль засагддаг байх ёстой. Энэ дүгнэлтийг гаргасан одоо албан хаагчид улс оронд одоо ард иргэдийнхээ төлөө өргөсөн тангараас буцаж гин. Үнийг дэмдсэн тэмүүлэн дарга болон төсвийн байнгын орооны гишүүдэд үнэхээр харамсаж гин. Дүгнэлтээс харахад одоо хууль санаачлах, өргөн барихтай холбоотой зөвхөн процессын хувьд одоо тэг зөрчилгүй гэж дүгнэснийг бүхэлдээ үндсэн хууль бусад хуульд нийцсэн гэж үзэж болдго юм уу? Тэг энэ хууль 29 он хүртэл үйлчлэхээр байгаа. 6 жилийн хугацаанд утаанаас болж хохирсан иргэдийн хохирлыг хэн төлөх вэ? Иргэдийн одоо эрүүл мэндийн эсрэг энэ хуулийг зөтгүүлж байгаа тэмүүлэн дарга цойжилсрын та хоёр одоо энэ асуудлыг хариуцах уу? За одоогийн ерөнхийлөгч 2018 онд ерөнхий сайд байх үед түүхийн нүүрсийн хэрэглээг халсан ийм түүхэн шийдвэр гаргасан. За энэ шийдвэр 5 жилийн настай байгаад би үнэхээр харамсаж байна. Тэг яг энэ ойн дээрээ Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн том зорилт энэ намын одоо тий сайд цойжилсрын сайд энэ одоо ард иргэдийнхээ эрүүл мэндийг хохроон түүхийн нүүрс рүү ухарч байгаад бол би бас илүү харамсаад байгаа маа. Тэгээ н гэр хорооллын 200 гаруй айлын өрхийн одоо айр дэрэгдээ сайжруулсан төлхийг өнөө гүртэл бол шаардж байгаа. Тэгээ өнөөгийн технологиор бол энэ 1.5 мегаваттаас дээш 15-аас доош одоо станцд бол зөвхөн түүхийн нүүрс төлөх ийм шийдэлтэй байгаа маа. Тэгээ энэ мегаватт одоо энэ тэгэхээр 1.5 мегаваттаас дээш 1000 яндан өнөөдөр Монгол юу Улаанбаатар хотод бол босхоор ард иргэдэд хордуулахаар ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм аа. Тэгээд энэ би бас энэ өнөөдөр яг энэ танхимд бас одоо ёс зүйтэй, хариуцлагатай ард иргэдийнхээ одоо эрүүл мэнд аюулгүй байдал бас санаа тавьж байгаа ийм гишүүд бол дэмжинэ гэж бол би бас итгэж найдаж байгаа. Ард иргэдийнхээ эрх ашгийг хамгаалж тэдний дуу хоолойг дэмцэн гишүүдтэй баярлаа. Тийм учраас энэ ч бол бас иргэний зориг гаргаж одоо ард иргэдийнхээ эрүүл аюулгүй байдлын эсрэг одоо тэ ийм дэмжээгүй хуулийг та бүгдийг битгий дэмжээсэ энэ хуулийг эхний ээлжинд одоо юу яагаад буцаагаад за асуултанд ганц зөргийн тэмүүлэн тарах хариулъя. Ард түмнийх зөвнөрөдгшний асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газрын 6 сарын 2-ны өдөр нэг ялтай гормоор хилцүүлэхээр энэ эрчим хүчний салбарт тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх үүднээс аж ахуйн зөрчлөлтөд холбоотой хөнгөчлөлт үзүүлэх нь хуулийн эсрэг орж ирсэн. Тэгэхээр өнөө өглөө та энэ дээр бас уг нь бид нар бас танд үнэлттэй хандаа тодорхой хэсэг хугацаанд иргэцийн дүгнэлтийгээр холбогдох хууль тамгын газраас гаргуулад за ингээд энэ асууд болоо чуулган дэрнээс орчиж байгаа. Тэгэхээр энэ дүгнэлтийн хүрээнд бол иргэцийн дүгнэлтийн хүрээнд ямар нэг хууль тогтоомж зөрчсөн, хууль хоорондын зөрчил үүсгэсэн, үндсэн хуультай зөрчилж байгаа асууд угаасаа байхгүй. Тэгэхээр татврын хуульд өөрчлөлт оруулах, татврын тэр хуулийг өргөн барих, санаачлах нь бол засгийн газар дээр байгаа. Түүнийг батлах, тухайн асуудлыг судалж оруулж хилцэн батлах
үүрэг нь бол улсын их хурлын дээр байгаа. Тэгэхээр бид нар энэ хүрээндээ л асуудлыг бол судлаад орж ирж байгаа. Энэ бол эрчим хүчний салбарынхаа аюулгүй байдлаа болбото, доктортой үйл ажиллагааг хангахтай холбоотой. За дээрээс нь олон жилийн хугацаанд энэ салбарт ямар нэг шин технологи нэвтрээгүй, тоног төхөөрөмжийн шинжилгээд хийгдээгүй асар хоцогсон салбар байдаг. Энэ дээр үндсэндээ захийн газар өөрсдөө нэг яралтай гормоор бодлогынхаа хүрээнд энэ салбарынхаа иргэшгийг хамгаалах үүднээс дотоодынхаа аж ахуйн нэгжүүдтэй энэ тодорхой хүчин чадлаа нэмэгдүүлж байгаа. Монголд үйлдвэрлэдэггүй тоног төхөөрөмжийг импортоор оруулж ирэх юм бол тэрэн дээр нь бол тодорхой хөнгөлт дэмжлэг тусцааг бол үзүүлэх гэдэг юм бодлогын асуудал байгаа. Энэ бол зөвхөн Улаанбаатарын асуудал биш шүү дээ. Монгол улс өөрөө 330 сумтай, 21 аймагтай. Энд байгаа асуудлууд эрчим хүчнийхэн дулааных нь асуудлуудыг шийдэх үндсэн дээр бол засгийн газар өөрсдөө нэг ялта бодлогоор оруулж ич. Бид нэгэн зүг гэж харж байгаа. Төсвийн байнгаар энэ үндсэн дээр энийг дэмжсэн. Тэгэхээр бол та хуулийнхаа үднээс бас ингэж тодорхой мушгиж буруу зүрх ойлголт төрүүлж болохгүй. Энэ ямар нэг ямтан толгойд асуудал байхгүй. Энэ бол зөвхөн татврын асуудлууд байгаа. Татврын харилцааг зөвхөн бид нар оруулж ирсэн асуудлыг нь дэмжиж ингэж явж байгаа асуудлууд байгаа шүү. Тэрнээс одоо энд тэр яндангийн асуудлууд эдгээр бол тусдаа бусад өөр хувь тогтоомжийн асуудлуудаар шийдэгдэж байгаа. Монгол улсын их хурлаас 2020 онд батлагдсан энэ алсын хараа 2050-ийн хүрээнд энэ мөрдөгдөд шийдэгдэж явж байгаа асуудлууд байгаа. А таны асуудлыг бол бид нар ойлгож байгаа. Уур амьсгалын өөрчлөлтөд холбогдуулаад түүхий стандартыг дээшлүүлдэг санаашилж дэмжиж байгаа. Энэ чинь бусад хувь тогтоомжоор шийдэгдээд явж байгаамаа. Үн шаттайгаар хэрэгжүүлж ирж байгаа хөдөлмжийн хяналтыг бууруулах асуудал бол Монгол улсын бусад хувь тогтоомжууд дээр тусгасан асуудал. А өнөөдрийн орж байгаа асуудал зөвхөн аж ахуйн нэгжийн оргаалбан татвартай холбоотой асуудлууд байгаамаа. Тэрэн дээр ямар нэг өөр агуулга утга зүйл нэмэх зүйл бол байж болохгүй гэдгийг энэ томгийн газараас гарсан, хууль зүйн газараас нь гарсан дүгнэлтнөөр энийг бол харуулдаг юмаа. Тэгэхээр та энийг бас ойлгож хүлээж авч үзээрэй л гэдгийг бол тань хэлэх байна. За. За эхлээд цоож сүрэн сайд хариулчих юм. Засгийн газар яагаад ард түмнийг хордуулах гэдэг байгаа тийм бол санаалаад байгаа юм уу? За засгийн газар ард түмнийг хордуулах бодлого бариагүй дараа. Хоёрдугаар бид нар дулааны болон цахилгааны их үйлсүр тоног төхөөрөмжүүдийг дотооддоо үйлдвэрлэсэн аж ахуйн нэгжүүдийг аж ахуйн нэгжийн орлоголын татврынх нь 92% хөнгөлж 29 оныг дуустал дэмжлэг үзүүлэх гэсэн юм л бодлого байгаа. Харамсалтай нь мөнгө хөргөл өнөр улар гишүүн энэ асуудлыг ингэж ойлгох хүссэнгүй бид нар олон удаа гуйсан. Таны яриад байгаас нөхцөл байдал ондоо биш байгаа үстэ биднэрт бас танд нөхцөл байдлыг таниулах болцоо олгооч гэсэн нэг ойлгохгүй л одоо ийм асуудал яваад байгаа. Энэ бол аж ахуйн нэгжүүд дотооддоо импортлогоо багасгахыг, дотооддоо валютаа үлдээе, ажлын байраа бий болгоё, эрчим хүчнийхээ тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэж эхлэе гэсэн юм бодлого байгаа. Аж ахуйн нэгжүүд одоо энэ үйл бол хэлцэж байгаа. Өнөр улар гүшин. За Дамжсэргийн өнөр улар гүшин тодруулсан. Энэ асуудал ер нь ойлгоц зөхөт ах юм байхгүй л дээ. Яг хөө тэгээд өчнөө олон ирчүүд ингээд ер нь бол бүлидэд. За ба бүлид гэдэг нь бол дээрлэхэд те өнөөдөр сая 9 гишүүн байнгын хорон дээр төсвийн байнгын хорон дээр бүлидэд ганцаараа бид дэмжихгүй бүгдээрээ дэмжиж гараад ирж байгаа асуудал байгаа юм л да. Ер нь бол эрчим хүчний их үүсрийн асуудал бол өнөөдөр Улаанбаатар хотод маш том асуудал болсон байж байгаа. А энэ одоо те их үүсрийг нэмэгдүүлэхин тулд 15 мегаватт 1.5 биш ээ. 1.5 бол зөвхөн нүүрс түлэх одоо те ийм хэмжээний технологи л байгаа. 15 бол бүрэн шаталттай 99.99% одоо тийм ингээд шүүлтүүртэй ийм одоо дид өртөөнүүдийг суулгах боломж үүж байгаа. Энэ ирэлт хэрэгцээндээ шаардлагатай одоо хэрэгцээтэй эрчим хүчин их үүсвэрийг 15 мегаваттар миний орсон зарчмын зөрүүтэй саналаар болоод энийг бол одоо зохицуулах боломж байгаамаа Улаанбаатар хотод. А тэрнээс бусад засгийн газрын яралтай гормоор орж ирсэн байж байгаа том бодлогын ардалд гуй дагаад хүзүү гэгчээр Улаанбаатар хотод нүүрсний асуудлыг шийдвэрлэх А ганц үргийн тэмүүлэн байнга орон төсвийн байнга орон даа. Өнөрөөр